За эрхэм улсын их хурлын дэд дарга, улсын их хурлын гишүүдээ. Монгол улсын үндсэн хуулийн 39-р зүйлийн 4 дэх хэсэг, Монгол улсын засгийн газрын тухай хуулийн 23 дахь зүйлийн 1 дэх хэсгийн 2 дахь заалт заасны дагуу Монгол улсын ерөнхий сайд онцгой бүрэн эрхийнхээ хүрээнд улсын их хурлын гишүүн Хасуурын гав уйгийг Монгол улсын шадар сайдаар томилох шийдвэр гаргаж танилцуулж байна. За энэ шийдвэрийг Монгол улсын ерөнхийлөгчид 2025 оны 10 дугаар сарын 29-ний өдрийн 121 тоо 70 бичгээр хөргүүлж хариуг авсан. За сайн буянгийн амар сайхныг Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 103 дугаар зүйлийн 103 нэг тэгсэх заасны дагуу Монгол Улсын засгийн газрын гишүүн шадар сайдын үүрэгт ажлаас чөлөөлөх болон хас суурийн гав хуйгийг Монгол Улсын засгийн газрын гишүүн шадар сайдаар томилох асуудлыг улсын их хурлд үгээр танилцуулж байна. Бүсчилсэн хөгжил чөлөө төс эдийн засгийн тусгай бүс гамшигаас хамгаалах онцгой байдал стандартч хэмжил зүй зэрэг асуудал эрхэлсэн Монгол Улсын засгийн газрын гишүүн Монгол Улсын шадар сайдаар томилох хас суурийн дэлгэрэнгүй намтрыг улсын их хурлд 2025 оны 11-р сарын 7-ны өдөр хөргүүлсэн. За хас суурийн гав хуйг нь бол олон улсын харилцааны мэргэжилтэй улсад 22 жил ажилласан, 2020 оноос улсын их хурлын гишүүн, 2025 оноос төсвийн байнгын орны даргаар ажиллаж байна. За тэрээр бүсчилсэн хөгжил, эдийн засгийн бодлого, тэр дундаа төсвийн бодлогын чиглэлээр үр дүн гаргаж ажилласан туршлагатай. Эрхэм гишүүдээ, дэлхийн улс төр геополитик эдийн засгийн докторгүй байдал, уур амьсгалын өөрчлөлт, манай гадаад орчин өөрчлөлт орж байгаа энэ үед шадар сайд бас олон улсын засгийн газар хоорондын комиссийг ахалж ажилладаг учраас яаралтай томилох юм гадаад орчны шаардлагууд бий болж байна. За нөгөө талаас энэ уур амьсгалын өөрчлөлтөөс шалтгаалan гамшиг осол, онцгой байдлын нөхцөл байдал, халдвар төвчний эрсдэл нэмэгдэж байгаа. За мөн өвлжилт хүндэрч болцсохгүй байгаа энэ цаг үед Монгол улс ч гэсэн одоо энэ өвлжилт гамшигын эрсдлийг бууруулж сөрөн төсвөрлөх үндэсний чадварыг бэхжүүлэх асуудал энэ тэргүүн тавигдаж байна. Ялангуяа өвлжилтийн бэлтгэлийг хангах цаг уурын хүндрэл, зудын эрсдэл, гамшиг ослоос ард иргэд аж ахуйн нэгжийн хэвийн үйл ажиллагаанд болшгүй гэнтийн эрсдлийг одоо орчин сэргийлэх асуудлууд бас чухлаар тавьж байна. Тиймээс засгийн газар иргэдийн аюулгүй орчныг бүрдүүлэх, онцгой байдлын чадварыг нэмэгдүүлэх, гамшигын эрсдлийг бууруулах бэлэн байдлаа цаг ямагт анхаарах ёстой. Мөн бүсчилсэн хөгжлийг эрчимжүүлэх, бүс нутаг бие даан хөгжих төсвийн эрхэмлэлтэй болж нэгдсэн бодлого төлөлтөөр бодит үр дүнд хүрэхэд олон ажлуудыг хийх шаардлагатай байна. За түнчлэн Монгол Улсын шадар сайд нь Монгол улс Оросын холбооны улс, Монгол улс Узбекистан, Монгол улс Киргизийн засгийн газар хоорондын хамтарсан комиссууд мөн Монгол Британий дугуй ширээний уулзалтыг ахалж ажилладаг. За өнгөрсөн 9 дугаар сард Монгол Улсын ерөнхийлөгч Шанхай хамт ажиллагааны байгууллагын гишүүн орнуудын төрийн тэргийн нарын хуралдаанд оролцож, за Бүгд найрамдах Хятад ард улсын дарга Ши Жинпинтэй 2 талын уулзалт хийж, за мөн хөршүүдтэй 3 талын уулзалт хийж тодорхой асуудлуудаар тохиролцоонд хүрсэн. За дээрх уулзалт хуралдааны хүрээнд ярилцж хэлэлцсэн асуудлуудыг бодит ажил хэрэг болгох, түлш шатхуун цахилгаан эрчим хүчний хангамжийн доктортой байдлыг хангах зэрэг шийдвэрлэх шаардлагатай олон асуудлууд бас хүлээгдэж байна. Ийм учраас энэ асуудлуудыг хариуцсан засгийн газрын гишүүн шадар сайдыг одоо яаралтай томилох шаардлага үүссэн. Ийм учраас Монгол Улсын засгийн газрын гишүүн шадар сайдыг энэ яаралтай томилох үүсээд байгаа шаардлагат нийцүүлэн өнөөдөр одоо яаралтай гормоор танилцуулахаар бас улсын их хурлд тэргүүлсэнийг танилцуулж байгаа улсын их хурлын даргын нэрийг төсөөлд талархаж байна. За гас суурийн гавгийн мэргэжлийн туршлага, удирдан зохион байгуулах чадвар, ажил эрх чанарыг нүлж энэхүү хариуцлага албан тушаалд итгэл хүлээн томилохоор шийдвэрлэж улсын их хурлд танилцуулж байгаа. За Монгол улсын сайд бол ард иргэдийн итгэлийг дааж хэлсэн үг хийсэн ажилдаа эзэн байх өндөр хариуцлагыг хүлээж ажиллах учиртай. Энд ерөнхий сайд миний бие засгийн газрын бүх гишүүдэд хандан төрийн үйл хэрэгт хоёргүй сэтгэлээр зүтгэж үндсэн хуульд эрх зүй төрийг батх үүргээ ухамсарлан танхимын зарчмаар хамтран ажиллах зарчим хатуу баримталж ажиллахыг үүрэг болгож байгаа. За, ингээд сайдын танилцуулгыг танилцуу дууслаа. Мөнх их тэнгэрийн хүчин дор Монгол орон мандан бадрах болтугай. Анхаарал тавьсанд баярлалаа.